Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? Одоо өглөөний 7:15 болж байна. Шэри Бого хоёр нь Honda-гийнхаа тосыг солиулах гээд Honda-гийн дилер дээр ирсэн байна. Шинэ машинууд манайхаа. 2002 оны Honда Civic. 38 мянга гэж байна даа. Янзтай. Ямар гоё юм. Honda Accord байх шиг байна. Мөн а тийм байна, Honda Accord. 27 мянга. Доторх нь тасархай байна аа. Honda Accord. Шинэ тэр таблет шиг юм суулгаж. Сүүлийн үед дандаа ингээд navigation-тай болчихсон байхаа гэсэн. Гэхдээ ингээд машин худалдаж авахаар navigation маань сонголт өгдөг те. Navigation-тай авах уу, авахгүй юу гэ. Navigation-тай авбал нэг илүү нэг 2000 долларын зөрүүтэй ч юм уу. Тиймэрхүү байдаг юм бэл. За энэ ч одоо pilot хэлдэг дээ. Oh my God. Nice, nice. Шинэ машинууд нэг ийм байдаг даа. Манайх ч одоо Honda-гаа шив шинээр нь яг энэ дилерээс авч ирсэн. Camry-гаа бас шив шинээр нь одоо үйлдвэрээс нь гэсэн үг, хэн ч худалдаж аваагүй байхад Toyota-гийн дилерээс авч ирсэн. Honda Pilot 41 мянга гэж. 41 мянга. Йоо, down payment тавиад нэг авчдаг юм. Ингээ манай машин чинь шинэ машин шиг. Юу дахиад шинэ машины төлбөр авах гэж ашиг зүгээр. За сайхан байна шинэ машинууд. Тийм ээ. Та нар минь ойрд машинаа солих төлөвлөгөө байна уу? Шинэ машин авах сонирхолтой байна уу? Эсвэл машинаа солих сонирхолтой байна уу? Вау, Honda чинь айгүй сайн байгаа юм биш үү? Манайхаа 7 сарын 31-ээс өмнө машин худалдаж авбал 0.99% буюу одоо 1%-ийн 1% ч хүрэхгүй хүүтэй нэг жилийн. Манайх бас яг ийм дийлээр авч ирсэн. 5 жил болоход нийт 5 жилийн хүү нь 700 хэдэн доллар болж исэн. Good deal. А? Спорт харин гоё байгаа зү. Хани чи кофе уух уу? Шэри бид хоёроос өөр хүн байхгүй байх шиг. Заг. Гоё кофе. Oh my God, energy shot биш дээ нараа шэри. Энэ одоо юу юм бол? Energy shot, latte байна, cappuccino. Одоо энд байгаа манайхан мөнгөн дүн байгаас одоо 37,950 гээд энэ дээр татвар орж ирнэ. Татвар буюу одоо 10%, бараг 4000 доллар. Тэгээд дээрэс нь бичиг баримтны мөнгө гээд нэлээд их мөнгө орж ирдэг. Ready. Аа сайхан шинэ машины жирийгээд байж байгаа чи. За ширээ сонгоод дуртайгаа ав гэвэл чи ямар машин авах вэ? Том машин авах уу, жижиг машин авах уу? А? Том машин. Том машин Pilot авах хэрэгтэй тий. Гоё шүү, шинэ машин чи. Odyssey 10 20 оны загварууд дандаа. Гоё шүү, Honda Odyssey бол би дуртай. Манайх чи 16 оных бас 4 жил болоод хуучирсан биш үү? Ямар гоё харагдаж байна. Odyssey-го оныг залуужуулаад солиул харин. Одоо манай Honda Odyssey төлбөр нь дуусах гэж байгаа. 6 7 сарын дараа 5 жилийн төлбөр нь дуусч байна даа манайхаа. Нэг машины төлбөр дуусаад дараагийн машин сонирхоод явж байна. Ийм хүн байх уу, тийм ээ? Нагаа чи дандаа гоё шинэ Pilot байна. Энэгээр юу байна? Pilot байна. CRV энэгээр байна. Сайхан сайхан сайхан. Шинэ машинууд өрөөд ирсэн биш үү дээ. Ханы чиний өмдтэй адилхан өнгөтэй машин биш. А? Аа? Чиний өмдтэй адилхан өмдтэй машин би. What do you mean? За, ширээ дээр машина өгчөөд тусын солиулах гээд 30 минут хүлээнэ гэнэ. Гэл гарч. Тэр бизнес Costco ороод. Бизнес Costco-гоор сонин юу байна? Тэр дотор хүлээгээ сууж байхаар те. Costco-гоо шинэ хэрэгтэй болцсон байна гэнэ. Ширээ. Ямар байна ханы шинэ машин унасан юм шиг л гоё юм лөө. Тэр дуу муугүй, дугуй муугүй. Бүр шинэ брэнд ханы. Шинэ машин унаж байгаа юм шиг л. Нээрээ энэ эдэр нь хүүхэд суугаад аягүй гоё эвтэйхэн болчих те. Хан кофе авах үгүй байлаа. Costco. Салмон бургер ч бас гоё шүү. Тийм ээ. Нэг авч. Машиныхаа сайхан тосыг солиулаад урд нь чи одоо тоохгүй л орж ирээд суучдаг байсан. Одоо энэ удаа ч ямар хэцүү юм. Орж ирээд өрүүлээ. Энэ талд хүн суусан гэдэг хамаг юм арчиж шин. Сэтгэлийн түгшүүртэй юм аасна. Машиндаа үйлчилгээ энэ тэр хийлгүүлсэн бол над чинь ингээд хамаг юм арчаад. Өө яг үнэн. Энд чи яг хөрсөн байгаа шүү дээ. Нэлээн нэгжиж байгаа. За энэ яг үнэ ариун цэвэр залуу биш үү дээ. Болохгүй гээл. За явъя да ажлын зүг. Одоо бараг 8 өнгөрч. Дорн сэлчлээ шүү те. Машин угаалгаагүй болохоор ханы. Хэрвээ машин угаалгасан бол удна. Honda машин үнэгүй угааж өгдөг байхгүй. Гэхдээ аягүй уддгийн. Дор хаяж 30 минут заримдаа бүр цаг хүлээдэг. Тэгээ бид тэр машин угаалгахгүй шууд авчлаа. Салмон бургер бэлэн болж ийн. Грил дээр сайхан шараад. Салмон бургер чиг юм зориултын тартар соус байдаг. Ерөнхийдөө өндөг суурьтай. За тартар соусоос бургерийнхаа талхан дээр тавиад сайхан жиг тараагаад дээр нь жоохон lettuce тавиад за салмон бургерээ дээр нь тавиад хэрвээ cheese дуртай бол дээр нь cheese тавьж болно. Гэхдээ бид тэр cheese гүй иднэ. Махан дээрээ дахиад жоохон тартар соус тавиад болж байгаа юм да. Салмон бургер. Мм. Үнэхээр гоё амттай. Ям ям. Манай хотхон яг гадаанаа хаалгатай болохоор гоё safety санагддаг ерөн. Сайхан хотхон шүү. Хотхондоо хайртай. Нүүдэл суудал хийх гээд юмаа янзалсан чинь юм хүүхнүүд бид нар чинь ямар их юм хэрэглэдэг юм бэ? Миний одоо бодлоор ингээд нэг бүтээгдэхүүнээ хэрэглэж байгаа дуусахаар дараагийн бүтээгдэхүүн авсан дээр юм байна манайхан. Одоо жишээл ингээд тэжээлийн тос гэхэд чинь ингээд тал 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 6 7 ширхэг. Тэгээл энэ одоо энэ эмэг бөгжөө цэвэрлэдэг шингэн гэхэд чинь нэгийг дуусахаар нөгөөх нь авах хэрэгтэй юм. Тэгэхгүй бол одоо ингээд би одоо энд ингээ хоёр, энд бас ингээ дахиад нэг байгаа байхгүй юу? Ингээ гурван ширхэг нүүр цэвэрлэгч гэхэд чинь ингээ хичнээн төрлийн тал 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 тал. Body lotion гэхэд чинь ингээ тал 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 ингээ бараг 10 хэдэн ширхэг манайхан. Ихэнх хүүхнүүд надтай ер нь бараг адилхан л байх тийм ээ. Тэгэхээр би одоо яг юу гэж харж байна гэхээр одоо нэг биеийн тосоо дуусахаар дараагийнх нь авсан зөв юм байна. Тэгэхгүй бол ингээд хараа хэрэглэх хэрэглэхгүй тэгээд хэрэглэхгүй байж л хугацаа нь дуусна. Аа я я я я. За Эдэн нь roll over хийх гэж. За Эдэн you can try. За Эвэн агаадаа харуулж. За Эвэн гүйж чи дагаад харуулж. Яаж Эвэн ирэх вүлээ? За Эвэн одоо харуулах гэж байна. Аа баатарлаг явж байна миний хөө. Hey, me too. За Эдэн дахиад нэг удаа. За 1 2 3 ая. Эдэн go. Yeah! Yeah! Baby. Аа манай baby. Вау! Хоёр ирж ш. Yeah! Yeah! За чи чадчих. Эдэн аюу нэг мөч урттай болохоор. За одоо baby. Baby жижигхэн болохоор хоёр эргээд ороод ирж байна. За манай Эдэн дахиад нэг удаа хийгнэ. Манай Эдэн одоо 6 настай мөртлөө. 6 настай мөртлөө 8 настай хүүхдээ болсон мэт. Аюу мөч урттай Эдэн. Ай, baby. Ай, манай baby. За сайн байна. За, Эдна одоо дахиад нэг удаа. За, хөлөө миний хүү хараа. Эдна толгой. За, Эдна дахиад нэг удаа. Эдна ингэж одоо хөлөө Эдна push хий. Хөлнийхөө ар талаар push хийдэг байхгүй. За, одоо чи бэби хар. Бэби чинь харуул гэж тэр хараа тэр. Тэр бэби. За, одоо Эдна. За, одоо Эдна хөлөө өргө Эдна хөлөө. Аа, за тэгээд тул. За тэгээд түлх. Эдна. Yeah! Yes. Wow. Yeah. Эдна is too tall болохоор нэг л удаа хийж. За одоо baby. One. Хоёр. I have to do it. How about daddy? Аа. Huh? Ready? За тэгж байгаа. Baby. Day. Patrick's Day. Эвэн. Чи одоо ингээд зүгээд найзуудаа харуулчих. За, ээж рүүгээ хар. Дээшээ. Yay! Two. Си чи Эднийг хараа. Эдэн гэрийн даалгавар хийж штэ. Yes, I know equals now. I know equals now. Yeah. 5 minus 5 is 0. Yeah, 5-аас 5-ыг хасахаар 0. Okay, 7 minus 3 is 4. Yeah. Yeah, 4. Мм. Ямар мундаг сайн Eight хөвөө minus минь. 1 is 7. Yes. Hey, mommy. 7. Okay. 4 minus 2 is 2. Мм. Мундаг ухаантай хүүхэд. Хөө тийх миний сайхан залуу чинь. Easy one. Амархан байна уу? Yeah. Тоо бодох амархан байна гэнэ. Тэнд ээжийн сайхан залуу зүгээр чухам ном уншаад байв. 5 minus 6 is 2. Yeah, миний өвч мундаг сайн бодох. За миний өө ингээд нэг хуудас тоогоо бүгдийг бодчихлоо. За Эвен одоо найзууддаа номоо уншиж өгнө. За story time. Эвен найзууддаа үлгэр уншиж өгөх гэж шүү найзуудаа. Анхаарлаа хандуулаарай. What? Тэгэж үлгэр уншдаг юм уу? You don't know how to read. Oh, танай baby юу? Yeah. Oh, baby яагаад уншиж чадахгүй байгаа? Because he's not smart. Baby уншиж чадахгүй яагаад гэвэл ухаантай биш гэнэ. Дүү гурван настай шүү дээ. No, that's wrong. Okay, Эвнийг хараа. Эли Эвен яаж уншдаг гэнэ?